Hello. Hi. Яа тавь. Чи нүд чи амар байна. Бүр. Би өнөөдөр Chappelle Row дураж бодулсан байгаа. Цаа чиндээ яг юм cowboy малгайтай бас яг ийм бодолттой нэг лук гэдэг. Клипэн дээр бас орж ирсэн. Зургийн гаргая. Би зүгээр л намаа ингэн гэд харна л гэсэн. Жохоо адилхан байхгүй бол бас болохгүй болов. Аха. Өнөөдрийн дугаараар би тэгэхэд BTF-ийн оруулж ирдэг Guess брендийг тодтогч байгаа. Тэгээд сугалж агаад киноны дүр бүтээхэр байгаа. Тэгээд маш сонирхолтой гоё хөгжилтэй өгтөд ирсэн байгаа. Тийм. Тэгээ ямар кинонууд байгааг нь бас мэдэхгүй байгаа болохоор Гасыг ерөнхийдөө мэдж байгаа шүү дээ нэг иймэрхүү хувцснуудтай гэдэг. Гэхдээ киногоо мэдэхгүй байгаа болохоор одоо юу байхгүй байгаа юм. Ямар ч төсөөлөл би яг өнөөдөр юу өмсгөлээ гэдэг ямар ч ойлголт байхгүй байгаа. Тэр өмнө нь нэг тийм чаленж явж ирсэн. Ерөнхийдөө нөгөө нэг кино фэшн кинонуудыг ерөнхийдөө цөөхөн мэддэг шүү дээ. Тэгвэл цөөхөн болгоно нь амар тийм одоо фэшн дуртай хүн болгоныг үздэг, үзээд тэрнээс айгуу гоё юм юу авдаг. Inspiration гэхээс илүү юу гэх вэ? Нэг юм сэтгэл ханамж гэх юм ааш тий. Амар авдаг айгуу гоё цөөхөн мөгөөд амар гоё кинонд байдаг. Тэднийг цөөхөн учраас бид нар ингээл гоё хүмүүст үзүүлмээр үзээрэй гэж айгуу санал болгомоор байдаг. Тийм болохоор энэ чаленжийг оруулсан байгаа. За би бол нөгөө нэг хэдүүлээ өмнөх сизон дээр Devil Wears Prada хийжсэн шүү дээ. Тэгээ Мирандагийн хоёр туслах байгаа шүү дээ. Тэрний нөгөөх нь яг үндэ амар гоё хувцалдаг юм жинхэнэ фэшн хөхөн байсан шүү. Тэрний тэр дүрийг гаргуул надад бас амар гоё санагдаад байна. Тэр л жижигхэн дүр хэрнээ амар гоё. Underdog нь. Тийм. Амар амьдралтай наа. Ерөөсөө муу хүн биш айгуу сайн хүн. Сүүлд үзсэн амар fashion iconic кино болохоор Poor Things эсэ Emma Stone-ы тоглосон. Тэгтээ чамд fashion-лэг санагдсан гэж юу? Амар fashion арт кино юм шиг санагдаад би тэндээс нэг юм fashion мэдрэмж л аваагүй юм. Тийм. Нэлээ артлаг, сүрэл, жоохон тийм амар сонирхолтой. Тэгээд өнгөний сонголтууд нь амар ингээ би ерөөсөө хязгаарч харж байгаагүй өнгөний сонголтуудсан. Тэгээд тэр нь яг энэ жил бас fashion week-үүдээр айгүй харагдсан өнгөний комбонууд байсан. Тэгэхээр миний бодлоор Poor Things нэлээд нөлөөтэй байсан баха. Тэгээд яг ийм хүүтэн цэнхэр пастел өнгө тэрийг яг ингээд чиний өсчөг хүрэн улаантай зохицуулдаг ч юм уу тэгснэ юм шар өнгөтэй, ягаан өнгөтэй, төслөг шар өнгө амар их орж ирж байна. Тийм, өнгөнийхэн палет амар гоё байсан юм шүү. Ер нь нэг юм амар одоо гүн тослог өнгөнүүдийг пастел өнгөнүүдтэй холсон чи бас айгүй тийм сонирн байт юм билээ шүү. Бид нар чи ягаад чи пастел өнгийг пастел өнгөтэй ч юм уу үндсэн өнгөнүүдийг үндсэн өнгөтэй тэр нь зөв юм шиг нэг юм суудсан байсан. Нэр тийм байна. Чамаа гэсэн чи тэгж бодогдлоо. Тэгээ нэм амар силуэтлэг хувцснууд өмсдөө штэ. Ийм том өрмөртэй тэгснэ. Яг юм дээр үе стилтэй ч гэсэн бүр яг юм шинэлэг болгоцсон тэгснэ ингээд миний юпгтэй тэгснэ корсет марсеттэй ч юмс баг нэгсэн. Тийм. Тэр кино бол би бүр зөвөр вау гэж шоконд орж ирсэн. За тэр кино чинь ирэх болтугай. Дээгүүр доогоор яри зэ найсан. Гэсэр тэр киног бас гаргах нь амар хэцүү байхаа тий. Тий яг жинхэнэ чаленж болох юм шиг. Ерөнхий спонсор BTF. Дэлхийн алдартай гоё брэндүүдийг аль бие усны эрхээр оруулж ирдэг. Тэгээд өнөөдрийн тоцтгох Guess брендийн хувцснуудыг дараагийн 7 хоног хүртэл 10-аас 20% хямдруулж аваарай. Бидний хамтрагчаар Payon application ажиллаж байгаа. Payon application дээрээсээ та бүхэн хүссэн газараасаа хүссэн үедээ 5 хүртэлх сая төгрөгийн хэрэглээний зээл аваад дараа нь төлөх өдрөө өөрөө сонгоод 30 хүртэлх сар хувааж төлөх юм гоё боломжтой байгаа шүү. Вау. За өнөөдрийн зочдоо намана. Хэлээч. За өнөөдрийн зочдоор дуучин 3 охин хамтлагийн анхмаа гэж ирсэн байгаа. Тэгээд нэмээд holistic coach хулан aka хулан fit ирсэн байна. Тавтай мороо. За
Сайн уу? Юу яцгаан? Юу бэ? Ажил нь сайн уу? Сайн, ажил сайн. Уран бүтээлэнд бэлтгэл нь өндрөө гэж. Ер нь амьдрал дээр өдөр тутамдаа яаж хувцалдаг вэ? Би дэвтэйхэн. За анхаагч. За. Би дэвтэйхэн л хувцалдаг. Ер нь бол тийм. Анхмаагч айгүйх нэг юу би дэвтэйхэн. Оверсайз хувцас амир хөмсдөг те. Тэр нь тэгээд хөө нүгэлтэй зохино. Тэр чинь бас бүхэнд зогтдог хувцас биш аахгүй оверсайз хувцас чинь. Ихчд амар зогтдог. Бас амар сонирхолтой юм гутал цүнхний аксессуараад амар сонирхолтой ингээ бүр амар том нөгөө нэг платформ ч юм уу те эсвэл нэг юм дөрвөлж амар донгууд юм уу те. Яа том зүнстэй те. Яг нэг ажил мэргэжлийн онцлог гэх юм уу ерөнхийдөө нөгөө клипэн дээр чинь ингээл ер нь тухгүй хувцалж байгаа шүү дээ. Эсвэл гутал эсвэл бол ингээл ихэн бариу ингээл угаасаа тэгээ нөгөө нэг аль болох тухгүй хувц өмсөж байгаа. Аль болох гэдэг юм шүү дээ. Аль болох тийм одоо ил гарсан ч юм уу эсвэл бол бариуч гэдэг юм уу те. Тэгэхээр зэрэг амьдрал дээр илүү одоо байнгын студиэр явж байгаа те эсвэл нэг дууны бичлэг эсвэл бол хувийн бэлтгэлч гэдэг юм уу. Тэгэхээр зэрэг ерөнхийдөө тэгээл нэг нэвсэж навсаас нь л явж байгаа. Аль болох тийм тухтай тэгээ тайзнаар гарахад ч гэсэн бас аль болох тухгүй хувц өмсдөг болохоор зэрэг. Нөгөө нэг наманавт хоёр ирсэн модельүүдэд нөгөө off duty гэдэг нэг стил байдаг гэдэг шүү. Артистуудад бас байд юм шүү. Бараг бодоодсэн ч те. Амар хүүдтэй байдаг те дандаа. Тэгээ тайзнаас бууж ирэл амар том хүүдээ шүү. Зураггүй үедээ дандаа ер нь нэг юм том хувцснууд өмсдөг юм шиг бас анзаарагдлаа. Болов яаж хувцалдаг? Би бас сайхан нэвсээс асаагаал явж байгаа. Угаасаа миний амьдралын онцлогч тэгээд би ч жоо байна бэлхүүсээ гаргаад явж байгаа. Гурван толгоо гаргаад. Ер нь бас тийм байх тусмаа улам бүр нөгөө шууд ашиг хувцас өмсөж ер нь явал илүү ихтэй. Бас л яг нөгөө тухтай байдлаа л яг боддог юм л. Тэрийг ер нь илүү боддог. Өдөр тутмын хувцснаас илүү жим дээр өмсдөг хувцас амар их байдаг. Йоо яг тэгдэг бах те. Амьдралын өөрөө намаа шилбэл нэг л нэг юм нэг төрлийн юм хар хувцас өмсөө. Тэгсэн чи яг гэртээ осож бараг 10 20 тийм хар өмсөв. Эртүүцнүүд байгаа байхгүй. Ерөнхийдөө амьдрал нөгөө хим маягаа шалтгаалаад спорт хувцснууд л айгүй ихтэй юм л. Тийм баха би бас. Одоо би бас өөрөө бас жоохон өөрчлөлмөр байгаа байхгүй юу? Бас нэг жоохон яаж өөрчлөмөр? Нэг жоохон нэг тийм эмэгтэйлэг ч арай нэг тийм яамаа тийм арай нэг өөр баймаар. За өнөөдөр яг тэгцгээе. Жоохон ийм бас баймар санагддаг байхгүй юу? За бит хоёр тэгээд ирсэн зочдоос нэг уламжлалт асуулт асуудаг байгаа. Хэрвээ та хоёр ямар нэгэн брэнд юм уу дизайнераар өөрсдийнхөө одоо характер дотоод хүний илэрхийл гэвэл ямар брэнд эсвэл дизайнер сонгох вэ? Хувцас брэнд хувцас брэнд хэрэг үндэ уучлаарай. Миний толгой жоохон би За миний хувьд хэм бол би сүүлд одоо яг Лондон яваад тэгээд Лондонд яг дэлгүүрсэж аваад ер нь би яг одоо YSL юм байна гэж өөрийгөө бодсон. Тийм ерөнхийдөө нэг юм гоё савхан бариу зэгзгэр хүчрхэг тэгээд тийм биений одоо галбирыг маш гоё харуулсан. Цэцтэй тийм тэгээд гоё одоо ямар ч цаг үед хоцрогдохгүй гоё таймлес те тэр нь таалагдсан. Гэхдээ ерөнхийдөө яг нэг энэ бол яг классик брэнд л дээ тий. Энэс гадна сүулт одоо яг хүчтөрж гарч ирж байгаа брэндүүдийг бас сонгож өмсөх аягүй дуртай. Яа тэгвэл хүн болго хараад одоо шийдлүүд тий юу хувцас дизайн ямар гоё, стайл нь ямар гоё гэсэн ирнэ шууд хараад одоо танигддгүү ч гэх юм уу тий. Энэ ямар брэнд өмссөн бол аягүй гоё юм биш тэгээд тэгээд team брэндүүдийг илүү их сонгуул зүгээр юм шиг байна. Тэгэхгүй бол шууд ингээд одоо яг артист хүмүүстэй ингээд хараад энэ одоо off-white байна ч гэдэг юм уу яг Balenciaga-гийн сүлээд гаргасан загварууд байж хэтэрхий тийм амар тий. Хэтэрхий одоо алдартай брэндүүд гэхээсээ илүү одоо артист чиглэлийг илүү барьсан. Тэгээд тайзны эсвэл өдөр тутамд өмсгөд ч гэсэн эвтэйхэн мөрчлөө гоё донжтой. Загвар байвал маш гоё. Тэгвэл яг анхмаагчийг ерөөсө хоцрогддгүй мөртлөө жоохон нууцлаг байх дуртай хүн юм байна гэж би л ойлголоо. Сайн хэлсэн брэндүүдээс нь тий. Наадгүй тий. Тэгээд цаг үеэ дагдаг ч гэх юм.
Classic but trendy. Тэгээд Lado Bokucheva гэд брэнд байгаа гүржийн. Тэр брэнд бас нэг юм би ер нь ингээл яаж иж байгаа миний хувцснууд яа нэг төмөртэй болчдөг. Тоногтой. Гартаа тоног өрчдөг байсан. Тайрмал үстэй тоногтой. Нүж атгаж гэдэг шиг. Харин тоног атгаж төрсөн шиг лээ. Тэгээд энэ брэнд болохоор зэрэг нэлээд тийм гоё. Одоо секси мөртлөө бас юм гоё зөвүүн шийдэлтэй. Тэгээд клипэн дээр эсвэл тань дээр өмсгөөд би нэг юм гоё юм яг юм өөрөө юм шиг санагдаад байдаг. Тэгээд бас айгүй сонирхолтой гүржийн брэнд юм байлээ. Тэр сонир гүржийн Азербайджаны брэнд гэсэн чинь надад аим сонирхолтой санагчлаа. Тэр зүгрөөсөө яаж үзээ. Сонсож байгаагүй брэнд үү? Тэр зүгрөө сонирхож байгаа. Энэ хоёрыг ерөнхийдөө үзэл бас миний дотор булан бас нэг иймэрхүү төмөртэй мөмөртэй дөрвөлжин шавх моох үзмээр юм биш үү? Явж байгаа шүү. За тэгээд бас Азербайджаны нэг аюу гоё брэнд болсон. Чи нөгөө нэг түрүү хэлээдсэн шүү дээ. Нэг дөрвөлжин хошир тогтлон өссөн гэдсэн. Тэрийг болохоор зэрэг Blackpink-ийн хүмүүсцэн байсан. Холонгийн хувцснууд одоо спорт хувцас амир их байдаг шүү дээ. Тэр донд угаасаа тэгэл нөгөө спорт бол яг ойлгомжтой л тоо. Төмөр мөнгө яах вэ? Таны сая ярьсан брэндүүдийг чинь бүр сонирхмаар санагдаад байна. Би чинь бас яг юм лаки юм бас гоё сахин бас тийм шүү дээ. Тийм жоо юм нөгөө cyberpunk стилийн бас аюу гоё дуртай. Тийм futuristic тийм бас аюу дуртай. Дээрээс нь тийм төрлийн бас дуу муу бас аюу сонсож бэлтгэлээдэг байхгүй одоо нэг punk стилийн тийм техно энтер нэг бол аюу дуртай. Тэгэнгүүт нөгөө хувцас нь хүртэл яг нэг тийм байвал надад аюу гоё санагддаг. Харцч хүртэл тийм байна. За, хоёрын хувьд болохоор бид өнөөдрийн чаленж дээр кино байгаа тий. Тэгэхээр хоёр одоо багадаа үзэж өссөн ч юм уу тий ингээд дуурайдаг байсан ч одоо memory-д чи үлдсэн тийм загвартай холбоотой гоё дөрүүд юу вэ? Дуурайж хувцалж мөвцөлдөг байсан. Би болохоор зэрэг нөгөө нэг Sex and the City гэдэг киноноос нөгөө нэг улаан улт төвлийг харчаад тэгээд би Кристен Лубчин гэж мэдэж авч исэн. Тийм тэгээд тэр кино бол бас амар үлдсэн баг тийм үлдсэн. Тэгээд хаяа бас нэг тэр киног үзэхээр зэрэг юм найзуудтайгаа инээлдэж байгаа юм шиг. Тийм найз найзуудтайгаа. Манай нэг найз бүр ингээд ганцаар таараа зэрэг ганц байхгүй тэгээд ганцаар таараа зэрэг ингээд гэрээ цэвэрлж байхдаа айгу чангаар тавьчихдаг гэсэн. Тэгээд нэг найз нартайгаа би фрэнцийг инээлдэж байгаа юм шиг тийм. Амар гоё хантай байдаг шүү дээ ганцаар хахад тий. Саяхан би бас үзсэн тэгээд гоё л. Сая надад юу орж ирсэн нөгөө Anne Hathaway-ын тоглосон нэг нөгөө гүнжийн дүрээд штэ. Тий. Princess Diaries. Тий. Одоо 2 дугаарыг гарч байгаа шүү. Princess Diary юу? Нөгөө тэр амар хөөрхөн. Яг Венесуэлийн тий. Алтар сарай тавьсан. Женевийн гүнж бол. Тийм, Женевийн гүнж. Женев байж та. Одоо нэг анги хийх гэж байгаа гэсэн шүү дээ. Тийм үү? Тэр яг өсвөр насны дээр яж захта үзэл нөгөө зөвөр юм ингийн даруухан охин байжсанаа нөгөө принцесс болоод ингээд нөгөө харьцуулагтаад гараад ирдэ штэ. Тэрийг хараад вау ямар гоё ингэжсэн. Тэгээд тэр нөгөө тэн дээр нөгөө бас нөгөө стилийн солиол ингээд янз янзын юм гоё юм хувцснууд өмсдөө штэ. Тэгээ яг тэрийг хараад вау бас ийм хувцас гоё юм байна. Тийм. Хувцсны тал дээр ярих юм бол тэр кино шууд бодогдчихэ. За хэдүүлээ нөгөө нэг киноны дөрүүдээ суглах юм байна. Киноны дүр гэж мэдчихсэн ч гэсэндээ суглах болохоор одоо айгу хурдан шийдвэр гаргах хэрэгтэй болох нь шүү дээ. За. Нэг хийх юм байгаа ч юм шиг дээ. За. За нэг үсний л би авчи дөө. За мэдээж purple. Чаг аваасаа гээд баг purple дээр юм бичсэн. Задлах уу. Аа. Яг энэ өнгөтэйг адилхан кино юм. Ямар кино вэ та? Barbie. Чи баг чи хийчих. Barbie дээр нэг иймэрхүү хувцас байдаг те нэрээ ийм эртээ. Тийм билүү? Тийм шүү дээ. Яг тийм. Аль хапойд болсон байдаг. Devil Wears Prada. Са яг Anne Hathaway ярьсан чи Devil Wears Prada гараад Manifest. Бас яг childhood кино шүү дээ. Тэглгүй яхаа эн чи бүр фэшн амар айкон кино тийм шүү дээ. Бид хоёрыг түрүү ярьжсэн нөгөө нэг хоёр туслах хүүхэн байдэн шүү дээ. Anne Hathaway нөгөөдхийг нь хийвэл амар гоё юм байна да. Яг ярьжсэн. Минийх Scream Queens нөгөө олон ангитай. Юу?
Scream Queens. Chanel number 1, number 2 гэдэг мэдрэл муутай хүүхнүүдийн тухай. Тэгэхгүй маань сонсож байгаа юм. Амар гоё хувцасдаг мэдрэл муутай Постыг харуул санаж магадгүй мэн тест. Тэгэхгүй наа. За би үзүүлээ заяа. Хэдүүлээ яг энэ дүрээрээ бүтэн өдөржингөө ингээд яг дүрдээ ороод жүжиглээ яваад байгаа юм. Тийм үү, жүжиглэх юм уу? Жүжиг шууд хийчихсэн. Би шууд хийх шүү дээ. Би чинь тэр нөө үлми дээр үлминээс нөө буудаг гэсэн чинь баг. Тэр би шүү гэдэг. Тийм үлми дээр бууцсан байгаа юм шүү. Балет стилээр баг яваад. Миний болохоор клүүлээс байна. Клүүлээс чинь нөгөө нэг бас түрүү яг нэг юм зэгзгэр нэг 10 жилийн охин баяал 10 жилийн нэг охин байдаг да. Тэгээд тийм. Одоо тэр нэг шот шар хувцс чинь яг iconic одоо нэг тийм. Артистууд аяг их клипэн дээр өмсдөг чи игээ хязэл. G-Dragon санаанд орж ийн үгүй юу? Үгүй. Ariana Grande энтер тэр яг лукийг нь клипэн дээр өмсөд идэг шүү дээ. Нэг юм шар шот ах хэвээр. Нэг юу костюмтэй тий? Тийм. Окей. Андараг юм байна. За тэгээд ерөнхий бодогдож байна. За нэг иймэрхүү юм өмсөх юм байна да гэд. Төсөөлөгдөж байна. Төсөөлөгдөж байна. Би бол шал өөр л болох хэрэгтэй юм. Тийм байна тий. Хандаа хөрхөн баха. Өөрийгөө нэг арай өөр өнцгөөс харуулах бас боломж олдож байгаа юм. Харин чи чинь гэж би аймаг гоё эмгтэл яг түрүүний ярьжсэнээр авцлаарай. За тэгээд тэгж хармаар байна. Одоо юу очоод гэсийн явуулсан бүх хувцснуудын нухчаал юу болох нь харъя тий. За хамгийн ягааны л би авах гэсэн. Тийм байна тий. Бүх ягаан л юм. За явцгаая. За өөрчлөгдөж. Let's go. За миний сугалсан дүр маань Scream Queens гэдэг кино баг. Бараг л анхны аимшигын комеди мөртлөө амар загварлаг кино байсан баха. Яалтчгүй. Тэгэхээр ерөнхийдөө нөгөө нэг дүр маань өөрөө жон галзуу яг юм цоо ирүүл хүн биш. Тэгсэн мөртлөө амар гоё хувцалдаг. Тэгээд ихэнх хувцсан дандаа пастел өнгөтэй байдаг. Тэгээ нэг жоохон үслэг энтертэй байдаг болохоор би надад ялчгүй пастел өнгө хэрэгтэй. Заавал за яг цагаан өнгө эсвэл бас байж болно. Тэгэхээр нэг иймэрхүү өнгө ч юм уу те иймэрхүү тэгтээ ягаан baby pink энтрийг сонгочихлоор анхмаагч маань Барбиг суулцсан байгаа учраас ягаан өнгөнд давтчих байх гэж би бодоод байна. Яг ийм материал хэрэгтэй. Одоо за баг энэ болов уу да. Тийм. Энэ ямар хөөрх юм бэ? Тэгээд яг газ нөгөө нэг яаж миний дүртэй хамгийн их тохироод байна гэж би амар ихтэй хэлээд байна гэхлээр иймэрхүү материалтай юм яг тэрэн дээр өмсдөг хөөх дандаа баг. Тэгээд одоо нөгөө нэг Chanel number 2 гэл нөгөө охтуудыгаа өөрийнхөө нэрээр нэрлэлцдэг ш тэднэр нь бас нэг иймэрхүү юм дандаа зүүдэг охин энэ төр байж ах жишээний те. Тийм болохоор айгүй гой тохирж ин надад лав. Тэгэхээр би яг болох байх гэж бодож байна. Яг тэр дүрийг гаргаж чадах байх гэж бодож байна. За тэгээд мэдээж энийг жоохон баяжуулна, янз бүр болгоно. Тэгээд тэрийг бүгдээрээ дараа нь харцгаая. Би болохоор зэрэг Барбиг сугалсан байгаа. Тэгээд энэ болвол ер нь бол миний хувьд бол нэлээд том өөрчлөлт гэж бодож байна. Миний хувцсны шүүгэнд бол яг ийм baby pink өнгийн, ер нь pink өнгийн баг байхгүй дээ. Тэгэхээр зэрэг ер нь энэчнээс сонгох юм бол хамгийн ягаан өнгийн л мэдээж сонгох хэрэгтэй байх. Тэгээд гейси авчирсан үлгүүрэн дундаас за энэ dress бол яг л бараг л Barbie байна да. Ингээд тэгээд пижакийн нөмөрчүүл арай пижак зүгээр нөмрөөд суучвал зүгээр хаа яг өмсгөр зэрэг жоохон онцгүй байж магадгүй. Пижака ямар ч байсан авчи. Тэгээд за нэмэлтээр мэдээж түүфэл ягаан өнгийн цүнх байгаа болов. За хамгийн ягаан юмнуудыг л энэ нь штэ. За хамгийн ягаан юмнуудыг л ерөнхийдөө сонгох хэрэгтэй. Тэнгүүт за нэг дүр ингээд тавьчих. За энэ цэнхэр даруулах бол арай биш бах тий. Окей. За тэгэхээр зэрэг нэлээд өөрчлөгдөх нэ.
За бид хэдэд BTS Guess Brand-аас үлгүүр ирсэн байгаа. Тэгээд өөрийнхөө лукийг одоо бүрдүүлэх чинь. Миний кино болохоор Clueless. Тэгээд би яг миний хувь хүнтэй бас маш шал өөр хүн юм, шал өөр ертөнцийн, өөр үеийн тим дүр байгаа. Тэгээ би яг өөрөө яаж стайлинг хийхээ бас сайн ойлгохгүй л байгаа. Ямар ч тач дүр маань нэлээд тийм girly тэгснэ жижигэн мини юпг юм уу, мини шорт айгу хүмүүсдэг. Дээрээс нэм урт гидэр ч юм уу, урт амьснууд өмсдөг. Тэгээд ер нь нэг тиймэрхүү байдлаар стайлингээ хийн гэж бодсон. За эхнээс нь харъя. Ямар гоё зүйл юм. Морт кардиган байна. Гэтэ манай дүрийн ийм юм өмсөж харагдаагүй дээ. Иймэрхүү опера ч гэнэ энэ ямар хөрх юм. Иймэрхүү өсний дараалал амар их зүүдэг харагддаг кинон дээрээ. Тэгэхээр энийг зүүе гэж бодож байна. За дээрэс нь нэг юм шорт юм уу, мини юпг байвал за шорт лаган байна да. Тэгвэл энийг л одоо ингээд дээгүүр нь энэ болох юм болов? Энэ бас айгу хөрх юм байна. Энэ цэнхэр цүнхэр шүү дээ. Oh nice. Харин ингэ бодом шүү. Гутал татхан дээ. Энэ уг нь юм нөгөө нэг үстэй өсөрхөг болохоор энтэйгээ амар тохирохоор юм байна. Тэгснээ урт цагаан кидэр ч юм уу те. За ерөнхийдөө нэг иймэрхүү л байдлаар дүрээ амьлуулъя гэж бодлоо. За надад оногцсон кино болохоор зэрэг Devil Wears Prada гэдэг киногаа. За угаасаа би тэрийг хараад дотроос аюугаа баярлсан. Яг тэгвэл яг миний childhood буюу яг өсвөр наснда яг үзэж гоё inspiration авч ирсэн кино аахгүй юу. Тэгэнгүүт би шууд нөгөө жүжигчин Anne Hathaway буюу нөгөө Andy-гийн дүрийг л бодоод нь л та. Манай хүн чинь нэг тийм сүулт нөгөө айгүй юм брендлэг нэг өөрийгөө амар ингэж нөгөө задлалтай штэ нэг задлаад нэг дүрээг нэг өөрчилдөг. Яг тэрийг бодож байгаа. Йоо гэтээ би яг энэ хуснууд нэг тарих ажиллахгүй байна. Спорт хувцс руу ороод хамаа алга заа хүү хаа гээл ам жоохон хэцүү санагдчихэж байна да. Энэ бол таалагдж байна. Гэхдээ яг миний сонгосон киноны дүрд бол арай тохирохгүй байна. Тийм үстэй. За ерөнхийдөө бол офслог хэрнээ тийм бренди, эмхтэлэг, энэ чик стайлтай болохоор ямар ч гэсэн надад энэ илүү нүдэнд мэн бол буугаад байна. За өнөөдөр бид хэд дөрвөн кино сугалж аваад тэгээд тэрнийхээ дүрийг бүтээсэн байгаа. Тэгээд би болохоор Clueless гэдэг кино авсан. Тэгээд Clueless дээр болохоор охин нь өөрөө нэг юм амар girly тэгээд жоохон Chanel дүү стилтэй. Тэгээд яг тийм Chanel-ийнхэнд tweed костюм алдаагүй. Гэхдээ яг tweed юм шорттай харна тэрийг аваад тэгээд дээдлэх нь юм өсөрхөг байсан болохоор энэ нь бас олдоод маш адтай таарсан. За киноны маань яг миний авсан дүр нь болохоор Chanel гэдэг охины дүр байгаа. Тэгээд айгүй жоохон хэцүү сценүүдтэй. Гэхдээ хувцалтууд нь бол супер байдаг. Тэгээд тэр охиныхаа хувцалтыг ер нь бол үзүүлэх гэж хичээсэн. Тэгээ газ дээр яг тэр одоо дүрийн өмсдөгтэй ижилхэн материалтай хувцыг байсан болохоор бүр айгүй гоё тохирчлоо. За цараа гоё өөрчлөгдсөн гэдэгт бол би бол итгэлтэй байгаа. За өнөөдрийн миний сонгосон одоо кино дүр бол Devil Wears Prada гэдэг киноны Andy-гийн дүр. Тэгэхээр ерөнхийдөө би яг нөгөө хувц сонгож байхдаа яг энэ пичакийг бол ер нь харсан байсан. Тэгээ энэ дээрээ энийг
сонгоод тэгээд стил бол бүрдүүлсэн байгаа. За миний сургуулсан дүр бол маш гоё дүр байсан. Тэгээд би нөгөө нэг Halloween-аар өнгөрсөн жилийн Halloween-аар Barbie олё гэж бодож байсан байхгүй юу. Тэгсэн чи яг гоё Barbie-г суулцсан. Тэгээд Baby Pink өнгийн одоо хувцас ямар нэгэн аксессуар ч юм уу юу ч байдгүй. Гэхдээ ерөөсө төсөөлөгддөггүй байсан. Тэгээд яг өмсөөд үтсэн чинь маш гоё санагдчихээн. Тэгээд энэ дүртэй энэ сонгосон одоо өнгөндөө хувцсандаа дүрэндээ маш их дуртай байна. Тэгээд ер нь бас ийм Baby Pink өнгийн хослол авч өмсөл гоё юм байна гэж бас бодогддсан байна. Тэгээд яг ингээд гоё ягаан өнгийн хувц өмсөнгүүт ялч цаанаасаа нэг гоё тийм эмхтэлэг ялдам болцсон байгаа зү. За анхмаа агч болохоор дандаа би нэг юм хар бараа эсвэл илүү punk edgy стилтэй харж исэн. Тэгээд тийм амар girly болсон байхыг харах нь бас хөөрхөн байсан. Тэгээд хулан болохоор бас амар шал өөрсдөөтэй болсон. Юун тэр хулан fit те хулан girly гэж шал өөрхөн болсон байлээ. Тэг амар цогчлээ. Fringe Zeko 2-ын лук нь болохоор зэрэг нэг тийм гоё юм дулаахан нэг тийм өвөл цасаа охин шиг мэдрэмж төрүүлжсэн нэг хөвсгөр нэг гоё юм цас чим шиг мэдрэмж төрүүлж байгаа. Тэгээд Fringe-ийг тэгтээ ингээ удаан ингээ хараадсан чинь нэг LOL doll шиг санагдсан надад нэг хөөх юм чихв шинтер зүтсэн байгаа. Тэгээд тэр хоёр ч гэсэн бас дүртэй маш гоё хувирч чадсан юм шиг санагдсан. Ер нь бол хувцас бурхан юм байна. Tiny tip болонд би өнөөдрийнхөө бодолтойхын талаар илүү дэлгэрэнгүй ярих гэж бодлоо. Өмнө нь хэлсэнчлэн би Chappelle Roan-оос inspiration авч бодуулсан байгаа. Ерөнхийдөө яг бараг адилхан дураагаад бодуулсан. Тэгээд тэр клипэн дээрээ тэр зураг авалтанд Chappelle Roan яг иймэрхүү дөө cowboy малгайтай байсан гэж ярьж ирсэн. Тэгээд drag соёлоос makeup артистууд айгүй их юм сурч авдаг. Тэгээд тэр хэд ер нь makeup одоо салбартаа толгойлогчд одоо ингээд яг лид хийж авч байгаа хүмүүсүүд нь дандаа ер нь драгийнхан байдаг. За тэгээд би яг өөрөө бас мейкап хийж сураад тэр хэдийн бичлэгүүдийг амар их үздэг байсан. Тэгээд амар олон типүүд сурж ийсэн. За эхлээд болохоор драг мейкап дотроо болохоор хамгийн чухал нь хөмсөг дарах байдаг. За хөмсгөө дарахын тулд би одоо ингээ хөмсгөө тэр чигтэн дараад дээрээс нь өөр хөмсөг зурсан байгаа те. За тэгээд мэдээж хөмсгчин арзгаар өстэй байдаг болохоор эхлээд өөрөөсөө ялгарж байгаа тэр тосыг ингээд тэр чигтэн байхгүй болохын тулд алкогольтой тийм одоо юу гэдгийг гар ариутгагч юм уу эсвэл алкогольтой тонероор маш сайн цэвэрлдэг байгаа. Тэгжээж ингээ хамаг тос тэр ялгарж байгаа юмнуудаа арилгачаад тэгээд хатгаас нь өмнө яг цаасны цавуугаар бүр ингээд нэлээтэл нь ингээд амар сайн түрхэд бүр ингээд хоошоогоо самнаад ингээд наана гэсэн үг. Тэгээд наалаа араас дахиж давхарлж ингээд цавуу наалаа дахин наасныхан дараа бүтэн хатаагаад дээрээс нь нөгөө нэг тон олон янзын тонуудтэй консилер гэдэг те. За жишээлбэл би цагаан арьстай хүүтэн тонтой тэгээд хар хөмсгтэй болохоор одоо orange concealer-аараа нэлээд зузаан бас тавьж агаад тэгжээж тэр хөмсгөнийх нь хар өнгө нь харагдахгүй гэсэн үг. Дээрээс нь foundation-а тавилаа. Foundation-а нэлээд зузаан тавьж агаад тэгээд powder-аараа амар сайн lock хийх хэрэгтэй тий. Өөрчн drag makeup-ын дээр маш чухал юм бол цайруулдаг тий. Маш цагаан өөрийнхөө арьсны өнгнөөсөө маш цагаанаар буддаг. Тэгээд тэхийн тулд эхлээд сүүрэ амар сайн бат бүх тавих хэрэгтэй. За мэдээж ингээд чийгшүүлээд ингээд skin care-ийнхаа дарааллуудыг хийчээд дээрээс нь tone up-тэй сүр тавьдаг. Тэр нь болохоор ингээд бүр цаанаасаа цайруулцдаг тий. Цайруулдаг tone up cream гэдэг ийм олон янзын брэндүүд байдаг. Энийгээ бас сайн зузаан тавьж өгснөөрөө бүр ингээд цайраад гоё арчин гүлгийчдэг. Тэгэнгүүт яг ийм цагаан мейкап тавихад айгу гоё тохиромжтой. За тэгээ мэдээж яг драг дээр болохоор юм сүүдэр баг ашигладаггүй. Би одоо ингээ хэрвээ анзаарах юм бол миний хамар ингээд ихэвчлэн юм хоёр талаараа бос юм өндөр бодлох гээд эсвэл өндөр хэсгийг харагдуулах гээд сүүдэр оруулж өгдөг байсан бол өнөөдөр сүүдэргүй яг гэрэл илүү өгсөн байгаа. Тэгэхээр хоёр талаар нь сүүдэр явахгүйгээр яг дээвүр нь ингээд гэрэл айгүй их өгснөөрөө гэрэл гоод ийм
арай юутэй dimensionтай харагддаг. За тэгээд өөр чин мэдээж маш их саа шигтгээ ашигладаг, чимэглэл ашигладаг, амар их өнгөнүүд ашигладаг тий. За өнөөдөр болохоор би Jawbreaker чин юудных вэ? Jeffree Star. Яг Jeffree Star чин бас бараг хамгийн номер 1 drag makeup artist ахаа тий дэлхийд хамгийн алдартай. Тэгээд яг Jeffree Star-ийн энэ palette-ийг ашигласан байгаа. Маш гоё өнгөнүүдтэй, удаан тогтдог, пигмент сайтай байдаг. Сүүдэр байхгүйгаас гадна маш их blush ашигладаг. Тэгээ хацраараа ингээд яг ингэж гаргаж ирээд доор нь одоо энэ зураасаа тодтоход илүү юм гэсэн эффект өгөхгүйд яг энэ хаваар айгүй их өнгө өгөөд энүүгээр нь тайрсан байдаг. Би анхандаа ер нь мейкапнаас амар айдаг байсан. Эсвэл яг ингээ хүнэл бодуулдаг, өөрөө ингээ оролдохоос жоохон айдаг байсан. Тэгээд маягийн ачаар нүрэ бодож сурсан байгаа. Тэгээд маш их туториал үзээд өөрөө ингээд туршиж үзэж яг зурж сурдаг. Тэгээ өөрийнхөө юм анатом нүрийнхээ бүтцийг ойлгоод бодох тусам сайжирт юм бэлдээ шүү. Тэгээд эхлэхээс битгий айгаарай. За tiny tip болон байлаа. Баярлалаа. За тайзан дээр ирэх юм ориллаа. Буцаагаад нэг ийм хүмүүс болоод ирсэн. Зигзигээс бар бэлэг аа. Инээдээ хүртэл нэг жоохон ккк гэж мэддэг шүү. Хаа биш ээ тий. Тэгээ цаанаасаа нэг юм яг өмсөн хувцнаасаа жоохон тийм болд юм биш үү тий. Өргөн хувц ер нь хоёлоо өмсөн өргөн байна шүү дээ. Яа ингэж жоохон ингэчгээл одоо болохоор яг ийм болоод цаанаасаа эмхтэлэг болдго юм байна. За миний кино болохоор Clueless гэдэг киносэн. Clueless болохоор нэг юм юм ойлгодоггүй тий клүү гэхээр ингээд нэг юм хинт клүү гэдэг тий. Тэгэхээр юм ойлгодоггүй тийм дүр гэж нэрлэгдсэн болоо гэдэг нэртэй кино гэж тийм боловч манай дүр маань одоо ингээд нөгөө блонди гэж ярьдэн штэ чи амар блонд юм бэ ингэнгүүд нэг мангар юм шиг өөрийн нэг хүмүүсүүд тэгж боддог боловч яг кинон дээрээ болонгууд тийм биш амар лаг гэдгээ баталдаг. Тэгээ тэрний амар хөөрхөн санагдчихсан. Гэтэ тэр нь яг миний хувцалтай юм хамаагүй л. Хамаагүй бол яга өмсчих. Зүгээр гол мессеж ийн тайлбар хуваалцъя. Холонгийн нөгөө нэг өглөө ярьжсэн нь яг биелсэн байна тий. Билсэн байна уу? Биелсэн байна. Яг ингэж хувцалж ивэл амар гоё харагдаж шít. Хараа надаас аягүй гоё санагдаж байна. Гэхдээ одоо би ингэж гослаад өсрэл жим рүү гол юм шít. Багаш гэсэн чинь улаан оролттой жим дээрээ хаа. Who are you? Хэрэг шууд дөр болцсон. Тэгвэл юу нөө дасгал хийж шавнар нь аягүй сайн таслах юм шүү те. Тийм тий. Таны хувцас бас яг нэг ийм хослолтой байдагтэй кинон дээрээ. Аха. Тийм яг ийм шоттой тий. Тийм шоттой яг ийм дресстэй байд юм лээ. Тэгээд гоё таарж энтер. Тийм бисэн яраа яг гоё таарсан тийм. Тэгээд миний биений онцлогтаас яг энэ кат юу кат нь яг таарч байгаа. Та тэгт ийм мөнгөтэй хувц өмсдөг лөө? Бараг үгүй хаа тий. Үгүй тий. Зогч юм тий. Зогч ин аим зогч ин. Баярлаа. Ерөнхий спонсор BTF 30 гаруй дэлхийн алдартай брэндүүдийг Монголд албан ёсны эрхээр оруулж ирж байгаа. Тэгээ дараагийн 7 хоног хүртэл Guess brand-аас та хэд маань 10-аас 20% хямдруулж аваарай. За мөн хамтрагчаар Payon application маань бид нартай хамт ажиллаж байгаа. Payon application дээрээ та бүхэн хүссэн өдрөө хүссэн газараасаа 5 хүртэлх сая төгрөгийн зээлээ аваад 30 сар хүртэл хугацаагаар хувааж төлөөд бас төлөх хугацаагаа өөрөө бас сонгох боломжтой. Вау. Би гасыг төсөөлөхдөө джинс тэгээд нэг юм арай нэг чөлөөтэй тийм яг тэгж даун ч юм уу нэг тиймэрхүү төсөөлж исэн чинь миний бодсноос бүр шал өөр. Айгу юм орчин үеийн санагдсан. Айгу буруу төсөөлжсэн. Тэгээ энэ ингээд яг энэ брендийг бодонгууд нэг юм зам дээр тэгэл нэг юм өндөр суудалтай бариу юм джинс те тэгэл юм cowboy стайлтай юм шиг те нэг тийм зураг авалтуудтай тийм тийм hot sexy те яг тэгж төсөлж ирсэн. Тэгээд талон дохтуудтай тий. Ийм том хүмүүстэй ихтэлэг өглөөний өөр өсөж байгаа хувцтай хахад хаа гэж одоо нэг өөртөө харин тийм гэдэг шүү дээ. За манай хоёрт маягийн нэг өдөр ямар санагдав? Ингээ хамт хөтлөгч хийгээд маяглаад явсан чинь мэдээж гоё юм, маш гоё сонирхолтой. Тэгээд мэдээж бүл эмхтэй хүмүүсээ ингэж маяглах туфтаад байх те найз охтуудаараа ч хүмүүсгүй болвол ингээд те нэг өдрийг гоё
юу ч бодохгүй гоё өнгөрөөлөө. Бэр ямар сайндаа гоё ийм хувцастайгаар одоо хаашаа явах уу ингээд бод зүгээр хармааргүй гоо. Хармааргүй санагдаад гараад хайчихгүй гэж байж байна энэ. Тэгээс нэг стайлс холддог нь аюу гоё юм байна тий. Ерөөсөө ингээд ягаад ч майк гээд урилга ирэнгүүт нэг юм ерөөсөө ингэж одоо стайлс холно гэж бодоагүй зүгээр шал ондоо юм бодож ирсэн тийм бас аюу гоё. Сонирхолтой юм ээ тий. Киноны дүр гэдэг нь бас аюу гоё байлаа. Киноны дүрт хувирна гэдэг нь. Ахмагч жүжигчүүн юм байдаг шүү дээ уулна. Тэгсэн шүү дээ гэж юм байлаа шүү дээ. Сайн байсан. Миний бас яг анхны нэвтрүүлэг байгаа байхгүй яг ингээ фэшн руу хувцс сольж мөл ингээ чаленж хийж явдаг. Тэгэхээр надад бол аюу гой сонирхолтой, үнэхээр гой сонирхолтой санагдлаа. Өөртөө бас яг ийм хувцс өмсөд бас зогтгийм байна гэдгийг бас мэдлээ. За зочдтой ирсэнд маш их баярлалаа. Амар хөвгөлтэй өдөр байлаа. За тэгээ мэдээж дараагийн дугаараар дараа 7 хоногт хэдүүлээ илүү маягтай мэдээж илүү залуу илүү ганган илүү сюрприз ихтэй уулзцгаая. Bye.